Монгол улсад үйлдвэрчний эвлэлийн хөдөлгөөн үүсч үүсний 100 жил, үндэсний төв байгуулагдсны 90 жил, Дархуул аймгийн үйлдвэрчний холбооны 55 жилийн эрх 2016-аас 2017 онд тохино. Энэ олон айн хүрээнд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо, аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооноос олон ажлуудыг санаачлан зохион байгуулад байгаа ч. Үүний нэг нь энэ амралтын өдрүүдэд аймгийн аварга шалгуулах ширээн тэнсний холимог багийн тэмцээн Хүдэй аж ахуйн их сургуулийн спорт заланд зохион байгуулагдлаа. Аймгийн аварга шалгуулах тэмцээний нээлтэнд аймгийн засаг даргын томьёо газрын төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга Баярсайхан, Дархуул аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дэд дарга Батжаргал, ажил олгогч эзэдийн холбооны дарга Чин Бат болон үндсэн нэгж үйлдвэрчний эвлэлийн хороодын дарга Албан Хаагч бусад хүмүүс оролцсон юм а. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны хүндэтгэлийн туг бол Дархуул аймагт аялж байгаа юм а. Энэ туг маань бүх аж ахуйн нэгж байгууллагуудаар очно. Шарын гол сумаас өнөөдөр энэ хүрээлэнгийн үйлчлэлний үйл хороонд ирж байгаатай холбогдуулан тус хүрээлэнгээс нийт баг тамилчид үйлчлэлний үйл гүшүү сонгуулийн дунд бол тенсний тэмцээний зохион байгуулж байгаа. Энэ тэмцээн бол Дархуул аймагт үйлчлэл явуулдаг байгууллагуудаас 130-40 хүн оролцсон томоохон тэмцээн болж байна. 100 жилийн ааг өгцсөн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны бүтээлч аяны туг манай аймгийн байгууллага аж ахуйн нэгжүүдээр аялж байгаа бөгөөд энэ хүн хүндэтгэлийн тугийг Шарын гол сумын үйлдвэрчний эвлэлийн холбооноос тус хүрээлэнгийн үйлдвэрчний эвлэлийн хороонд хүлээлгэн өгөх ёслын арга хэмжээч мөн боллоо. Ургамал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэнгийн захиргаа үйлдвэрчний эвлэлийн хорооноос санаачлан зохион байгуулсан энэ хүн арга хэмжээнд 26 байгууллагын 130 гаруй тамирчид оролцсон хурд өвч авьяас чадвараас 20 тоглосон юм. Шигшээ тоглолтод нийт 10 баг шалгарч хасагдах системээр тоглосноос шагналт 4-р байранд оюуны нөөдөд цогцлбор сургууль 3-р байранд дархан сэлэнгийн захилгаа нүгэх сүлжээ хувьцаат компани 2-р байранд шарингол компани 1-р байранд ургамал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэнгийн багууд орсон юм а. Тэгэхээр манай хүрээлэнгийн хувьд бол Монгол улсад тарил ургамлын шин сортуудыг гаргаж үйлдвэрлэл нэвтрүүлэх тариалангийн технологиг одоо бэлдэж тариаланчдад зөвлөх ийм үйл ажиллагаа явуулж байгаа цорын ганц байгууллага. Тэр манай байгууллага бол эрдэм шинжилгээ сургалт за үйлдвэрлэл хөсөлсөн одоо ийм үйл ажиллагаа явуулдаг байгууллага юм аа. За тэгээд хүрээлэн маань үйлдвэрчний эвлэлийн байгууллагатай олон жил одоо үйлс явуулсан цагаас эхлээд олон жил одоо их амжилттай хамтран ажиллаж байна. Тэгэхээр бидний хувьд бол үйлдвэрчний эвлэлийн байгууллагатайгаа хамтраад За энэ жилийн тэмцээний зохион байгуулж байгаадаа их баяртай байна. Тэгэхээр энэ 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрөх ажлын хүрээнд Дархуул аймгийн үйлдвэрчний эвлэлийн хорооны гишүүн байгууллагуудаар бүтээл ажлын туг аялж байгаа юм байна. Тэгэхээр энэ туг одоо манай хүрээлэнд шилжин ирж байгаа. Тэгэхээр энтэй холбогдуулаад мөн одоо энэ ажлын бас нэг нээлт болж бидний тэмцээнийг зохион байгуулж байна. Ширээний тэнсний аймгийн аварга шалгуулах тэмцээнд би даасан байдлаараа сүүлийн жилүүдэд манай аймагт зохион байгуулагдаагүй бөгөөд энэ удаагийн тэмцээн ширээний тэнсний спортыг хөгжүүлэх, хөхүүлэн дэмжих, сурталчлахад чиглэгдсэн томоохон арга хэмжээ боллоо гэж зохион байгуулагчид хэлж байсан юм аа.